Hi guys. So ингээд одоо нархүүгийн би өмнө нөгөө үнэхээр галзууж хэлж хоёр дээрээ тэгжэлээ. Нархүүгийн channel-ыг харуулнаа гэсэн бол одоо тэрийг хийх гээд байж байна. Одоо одоо ингээд видеогоо хийцгээе. Гүү юм аа гүү. За. За за. За. Мэдээж screen record даасан. За. Шууд нархүүгийн channel руу ороод ирсэн. Хм. Дөнгөтэй нархүүс гээд англиар бичнэ. Тэнгүүтээ channel C H A N A E L яг channel гэсэн чинь channel гэж бичээ. За. Нархүү маань хэдэн үзэлттэй вэ гэхээр бэ штэ. За, хэдүүл одоо харцгаая. Хүү, 5316. За, яагаад ийм их вэ гэхээр нархуу маань дөнгөж эхлүүлж байгаа. Над шиг адилхан эхлүүлж байгаа. 2016 оны 3 сарын 6-нд нээсэн гэж байгаа байхгүй юу? Яг намайг төрөхөөс нэг жилийн өмнө би ч 3 сарын 6-нд ирсэн. 2017 оны 3 сарын 6-нд төрсөн байхгүй юу? Тэгсэн чи яг таарч шүү. За, description дээр миний найз бит хоёр бичлэг хийдэг. Би найз нь ганц найз нь. Би өстө бичлэг нь очиж үзээгүй. Өмнө ч орж үзээгүй. Тэгээ 9 subscribe-тай зургийг нь харах юм бол ийм Blox Fruit-ийн зурагтай. Цаана. За. Манайхаа манай хүмүүн брэнд store дээр маань сүүлийн бичлэгүүд бичлэгийг харах юм бол ага брендийн зэцний яста хамаагүй. За, тэгээд бичлэгүүдээс нь зурх юм бол хэрхэн пиано тоглох вэ? За, тэгээд ингээд дууслаа. Ингээд дууслаа. За, тэгээд бичлэгийг үзсэн танд баярлалаа. Та like болон subscribe болон хавах. Тэгээд share дарчаарай, share лээ, share лээ. Тэгтээ 107 үзэгч хөө. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Bye bye. Bye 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 bye.